Ирээдүйн асуудлаархаа дээд түвшний уулзалтыг зохион байгуулах саналд нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий наримтчгийн даргаын бидний нийтлэг зорилго илтгэлд туссан. Энэ жилийн чуулга уулзалтыг илүү сайхан маргаашийн төлөөхөө олон талтай шийдлүүд сэдвийн дор 2024 оны 9-р сарын 22-ноос 23-ны өдрүүдэд Нью-Йорк хотноо зохион байгуулж байна. Дээд түвшний уулзалтанд 83 улсын төрийн тэргүүн, 2 улсын дэд ерөнхийлөгч, 52 улсын засгийн газрын тэргүүн, 5 гишүүн улсын шадар сайднаар оролцож байна. Чуулга уулзалтаар үндсэн баримт бичиг болох ирээдүйн төлөө гэрээг баталж, ирээдүйн хойч үеийн асуудлаарх тунхаглал, дэлхийн нийтийн цахим хөгжлийн гэрээ гэсэн баримт бичгүүдийг хавсралт хэлбрээр баталжээ. Энэ нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейн 79-р чуулганаас 2 хоногийн өмнө болж байгаа учир шалтгаан нь юу гэхээр улс орны одоо төрийн тэргүүн, төр засгийн тэргүүнүүдийг бүгдийг нь цуглуулж 2030 хөтөлбөр буюу одоо тогтвортой хөгжлийн зорилгуудыг биелүүлэх хугацаа одоо талаасаа илүү өнгөрсөн байхад улс орнууд харилцсан үл итгэлцэл, үл ойлголцол, зэвсэгт мөргөлдөөн зэрэг ийм зүйлүүдэд илүү анхаарлаа хандуулсан, улс орнууд хоорондоо ойлголцохгүй юм төвшин төрсөн яг энэ цаг үед энэхүү дээд түвшний уулзалтыг зохион байгуулж байгаа онцлогтой. Тэгэхээр энэ уулзалтаар бас их тийм чухал гурван баримтчгийг баталсан. Нэгдүгээр нь ирээдүйн төлөө гэрээ, ирээдүйн хойч үеийн асуудлаар тунхаглал болон дэлхийн нийтийн цахим хөгжлийн гэрээ гэж гурван том баримтчгийг баталж байна. Энийгээр юу баталж байна вэ гэхээр улс орнууд одоо нийтдээ хоорондоо хэд зөвшөлдсөж ярилцаад хэлэлцээд 2030 буюу одоо энэ тогтвортой хөгжлийн зорилгуудаа хэрхэн одоо энэ үлдсэн хугацаанд хэрэгжүүлэхийн төлөө ажиллах юм бэ? Яаж энийг хамтын ажиллагаагаар эрчимжүүлэх юм? Үйл итгэлцэлэн зэвсэгт мөргөлдөөнүүдээс одоо анхаарлаа өөр тийш нь хандуулж хөгжлийн бодлого руугаа явуулцгаая гэсэн ийм уриатай нэг ирээдүй, нэг дэлхий, нэг одоо арт түмэн, нэг инх тайван гэсэн ийм сэдвүүдээр одоо бүгдээрээ хоорондоо эвсэж ажиллах юм шаардлага өндөр тавигдчихна. Мөн энэ үеэр дэлхийн засаглалыг өөрчилж доктортой хөгжлийн зорилтууд 2030 хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэх нь олон улсын инх тайван аюулгүй байдлын төлөө олон талт үйлчлийг бэхжүүлэх нь нийтлэг захим ирээдүйн төлөө захим хуваагдлыг арилгахад хүртээмжтэй инновац хамтын ажиллагааг бэхжүүлэх нь ирээдүйн одоо эхлэн өнөөгийн болон ирээдүйн хойч үеийнхний төлөө дэлхийн тогтолцоог сайжруулах нь гэсэн сэдвт хилцүүлгүүдийг зохион байгуулна. Өнөөдрийн анхны хэлсэн үгэндээ бол онцолж хэлсэн зүйл бол мэдээж доктортой хөгжлийн зорилтууд тэгээ ирээдүйн төлөөх нэгдсэн үндэсний байгууллага ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерешийн дэвшүүлж байгаа энэ санаачлалыг Монгол улс дэвшүүлж байгаагаа нотлохын зэрэгцээ Монгол улсын бас одоо энэ санаачлалтаа уялдуулад хийж хэрэгжүүлж байгаа ажлын талаар бас ярьсан. За тэгээ тэрэн дотор яг онцолж хэлэх юм бол дэлхийн эмэгтэйчүүдийн форумыг Монгол улсаас сайхан зохион байгуулсан. За энэ форумын үр дүнд гарсан одоо төгсгөлийн баримт бичигт энэ ирээдүйн төлөх зорилтуудад тусгагдсан санаанууд тусгагдсан өөрөө бас бид нэр дэмжиж байгаагийн зэрэгцээ Монгол улс бас их санаачлагтай ажиллаж байгаагаа илэрхийлсэн явдал байсан. Монгол улс ирээдүйн төлөөх дээд түвшний уулзалтыг өгтөж дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалт, доктортой хөгжлийн зорилгуудын үндэсний зөвлөлтөх уулзалт, залуучуудын зөвлөлтөх уулзалт, глобал цахим хилцүүлэг, дижитал хамтын ажиллагааны яриа хэлэлцээ, доктортой хөгжүүлдэг шинжилх ухааны технологи инновацыг ашиглах асуудлаарх зөвлөлтөх уулзалт зэрэг арга хэмжээг цоврол хэлбрээр зохион байгуулсан. Монгол улсын ерөнхийлөгч Эвэлдор 2024 оны 8-р сард Улаанбаатар хотноо зохион байгуулсан дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтаас гарсан доктортой ирээдүйн төлөөх Улаанбаатарын тунхаглалын үзэл санаа, ирээдүйн асуудлаарх дээд түвшний уулзалтаар батлах төгсгөлийн баримтчгүүдийн төсөлд тусглаан олсон байна.